За, хой. Хой. Босооч ээ. Бос. За байж. Босооч ээ. Юу хийж гийгүүлсэн гэ унтаад байгаа. Аа за байж л дээ. Юу байж гэж ганцаараа ажил төрөл хийж байгаа юм шиг босол таа. Үгүй би өглөө толоо гэж ирэн шүү дээ. Нэг 2 цаг л унтчих. Юу сүртэй чам 2 цаг унтуулсан их юм шүү. Ажлаа хийгээч. Хой. Аа. Өнөөдөр би төрсөн өдөртэй. Манай ажлын залуу намайг төрсөн өдөртөө урьсан очихгүй бол болохгүй. Ажлын залуугийн төрсөн өдрөө. Тийм. Яаж та? Үгүй яач үл дээ. Үгүй уг нь өнөөдөр чинь Бас ямар ажилтай юм бэ? Ганц нэг гарч орыг ин гутсаа заавал нэг зовлонт очиж юм чи нэг өчигдөр уржигдөр гарч яахгүй юу хийсэн юм? үгүй үгүй найзууд нэг хальт уулзт юм уу? Хүнтэй нэг барьцж байгаа юм шиг заавал өдөр давхцуулах юм. Ямар шаардлага байдیں۔ Үгүй уг нь өнөөдөр чи одоо Үгүй тэгээ тэр чинь ямар хамаатай юм бэ? Чи ажлаа зохицуулах юм уу зохицуулахгүй юм уу? Хөөе. Намайг нэг залаахад тэр чи аваарай. Авъя. Хөөе. Аа. Нэг залаахад дуудлага аваад ирээд аваарай. Авч чадахгүй бол тэгээ зайлаарай. Ямар Монголын ирчүүд модон тавьсан биш чамаас илүү олж таараа. Ойлгосон юм уу үгүй юм уу? Ойлголоо, ойлголоо. Босоод ажил төрөлтөө яваарай би явлаа. Босноо, босноо. За сүүлийн оф. Яа, за наадах жил ичмээр харагдаад байна. Гацнаа. За за за. Юу аа тий тий. За хэдүүлээ гадуур суухгүй гэртээ сайхан сууцгаая мань нэг тиймэрхүү санаа гаргасан юм аа. Тий. Тэ Хөөе. Одоо энэ бүтээгдэхүүнийг би сонгосон шүү. Мань сонгосон шүү. Чам чам За, зориулаад. баярлалаа. Энэ нөгөө нэг сансыгийн бүтээгдэхүүнүүд амар авраг өстэй. 15-аас 20 минут дотор л болно. Тэгээ нэг давуу талтай заа. Энэ чинь нөгөө нэг цэвэр тийм цэвэр орчин савлдгаараа давуу. Тий, харин Энэ хоёр бас ичээрээ, ичмээр энэ хоёр өстэй гачин зогссон заяа. Ганц тулгачаа. За. Тулгачаа. Юу яачих вэ? Эхнэр чи таргалаад байна гэж загнаад байна. Тэгээ мань бас нөө пиав уухгүй жоо нөө жимд явж эхэлт юм уу шүү дээ. Аа Тэгээ гэхдээ мань энэ хоолнуудаас нь бол идэн шүү дээ. Гоё харагчин зэ. өгшөө. Над чи таргалуулдгүй пив шүү дээ. Анх гарч ирэхдээ л таргалуулдгүй пив гэж гарч ирсэн. Гэхдээ тэгээд бас тодорхой хэмжээний юм байгаа л Яг гэж байх нь байгаалах л та. Гэтэ ер нь маш бага гэж явж байгаа байхгүй. Тэгээ таргалуулдгүй пив л гэж гарч ирсэн. Тэгээ дэлхийд борлуулалтаараа номер 1 байв. Наад чи сайн. Угаасаа мань ихийг аваагүй. Тааруу жоохон чухал Тийм шүү дээ. За Таргалаад. за нэг авчи авчи авчи. За. За нэг За. За гөлөө. За яста гоё юм да. За хоолоо таалагдчих. Nice голдог шүү. Янз юм. Би чамаар ахид хийлгэн шүү. Түр түр. Хөөе новшоо. Чүм эн чи юу хийж байгаа юм бэ? Чи чи юу хийж байгаа юм бэ? Гэрээс гараагүй хитэ арчинтайгаа ингээ уугаа сууж байгаа юм уу? Хөө бүр дундаа нэг хүүхэн мөхөн дагуулсан. Чи юу хийж байгаа юм бэ хөөе? Аа? Ой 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 манай ихнээс манай ихнээс шүү. Чи би яаж мэдтий? Алуу явъя. Хөөе. Үгүй энэ юу найзууд зүгээр нэг пиав ууя. Өнөөдөр ойр дуулцаг юм чинь гэдэг гэсэн юм Та аа. нар яах гэж дуудсан юм? Та тэр уух мөрөө өөртөө уухгүй. Яах гэж хүүхэд дагуулж уугаад байгаа юм бэ? Аа? Аль явъя гэдэг юм шүү. Чамаг намайг яахгүй бол яана гэлээ? Аа? Яана гэлээ би чамаг хөөе. Хөөе. За тэгээ салаач дээ. Э? Үгүй тэгээ салаач дээ. Хөөе. Чи өнөөдөр ямар өдрийг мэдэх вэ? Ямар өдөр юм? Өнөөдөр миний төрсөн өдөр байхгүй. Өө чи тэр нэг хүн ажлын газрынхаа залуугийн төрсөн өдрийг мартаагүй ч минийхийг мартцсан байгаа шүү дээ. Тэд миний найзуудыг хартаа. Үгүй яг гадуур чадахгүй боломжгүй маа гэтэж гэртээ авчираад өөртөө хоолоо хийгээд ядч нэг үгүй би нэг төрсөн өдрөөр нэг ганц ганц пиав ууччих болохгүй юм. Би заавал тэр гэртэйгээ хөвчих ёстой мó? Ямар ч соёлоо салъя гэсэнд сална. За уучлаа найзтай. Юу найз нэгээс асуудлуудаа шийдчихэд буцаад хүрээд ирээ зэ. Юу андаа хоол халуун дээр нь идчихсэн. За огшин чигээс явж ирчээ тэгээ идэ за. За уучлаарай. Хараа. Чи юу ч гэсэн дагаа гараад иртээ. Йоо, ямар амар юм бэ? Өстө шолмын хүүхдээ. Хатаарай шүү дээ. Амар аа шүү дээ. Алуултаа.